Ээжтэй очиход. Салхин хүсэлт хөглөөдөн зураг чимээгүй аянжлахад. Сарних бодлоон чилээж шаналсан сэтгэлийнхэн тоолонд. Заман даруулгатай санчиганд нь будам буурал эмжээрж сайн л байгаа даа гэж зөнгөн аргаддаг. Миний ээж. Хөгжил баясалд хөдлөгдөн хэл сураггүй алдуурхад хөлийн чимээ чагнаж хүлээсэн өдрийнх нь тоогоор хөлсөн толиод магнайд нь торгон үрчлээ угалзарч хүрхэл байлгүй дээ гэж хүүгэн дууддаг. Миний ээж. Элбэрт хүмүүн заяаны эхлэл бий. Энэрх ажиллах буйны дээд ухаан эрж сурвж энэ дайх ижилгүй ганцхан ээжтэй хүн энх минь удахгүй очно. Хүн ээжээсээ ээж нүрээсээ алсарч битгэрсэн хүсээгүй заяа төөрөг амьдрал тэмцэл дундуур хүсэл цуцах одноос ч олон хоногуудыг эвхсээр үеийн холбоотой их үрс нулимстай нүдээр учрах тэр өдөр. Залхиар үнсэж хураар аргадаж их нутаг минь баясан угтахад залаагүй харгуйг зураагүй дээ гариг нь сандарч хурдлан эргэн сарндгүй бодол чаглаагүй дээ наран ичиж үүлэнд хорогдно. Сандгүй сэтгэл тэрлээгүй дээ саран шаналж гэрт хоноглоно. Бүсгүй залуу насандаа дорных таван үрсэн ундалж хуурайлах гэж бүтэн нойрон хулжааж тайван аниртай хонож амжаагүй. Миний ээж. Бүрээс нэмгэн өвлийн гэртээ уур сав сулан жиндэх өрх бүлээн бүлээн дулаан байлгах гэж бүрэнхий шөнөөр босож дадсан миний ээж. Өсөн дорных таван үрсийнхээ өдрөөр нэмэгдэх хоолунд хогшил хэрэгцээг өнгөтнөөс буцаж амтднаас хадгалан өөрийгөө умартаж хүртээсэн миний ээж. Өрнөн цэцэглэх хөгжил дэвшил цаг үетэйгийн мөр зэрэгцэн алхах ижил үрсэн. Өнгөтэй мөнгөтэй бусдын өмнө өвдөг сөгдүүлж толгой мэхийлгээгүй. Миний ээж. Суусарвалгаар нас биеэн хулдаж амжилв. Орон гэрээ нэмнэж домонсон миний ээж. Сувд шүрээр энгэрэн дарж гоё чадалгүй балчир үсэн асарч тойлсон миний ээж. Сургууль гэрийн хооронд жим гартал нь алба амны ажиллаан ацаглаж зүтгэсэн миний ээж. Сунаж унтлаан зүдрэх амьдрал тэмцлийн жаргал цовлонд хөлбөрч хувираагүй миний ээж. Өсөх баг насанд өрх бүл өрх хүүхдээ өдрийн 3-аас ч олон хооллож өнгөлж чимэглэж өөрөөсөө ч илүү гоёж юугаарч дутаагаагүй таван үрсэн. Өсөглөн идэр насанд нь дохиосон нийгмийн солбилцолд барьцалдан самгардаж үл алдуулж хоосон арай хонуулчлгүй 20 насанд нь хөдлөж чадсан миний ээж. Унаж төрсөн говь шиг өөжим анирхан бодролтой миний ээж. Усан нүдэн тэмээж шиг мэгшиж уярсан сэтгэлтэй миний ээж. Ургах сухай нар шиг баясал цадсан мишээлтэй миний ээж. Уняар зэрэглээ сэтэртэл дууж бишрэгдэж гайхагдаж явсан миний ээж. Зангирч торох нулимснаасаа ч ховор бишээх болсон байна. Захиж учирлах сургаалнаасаа ч багаар зэмлэх болсон байна. Заншиж дадсан цаг нараасаа ч урдж алжаах болсон байна. Залуу халуун зурагнаасаа ч намхан эмээ болсон байна миний ээж. Зээлэр ухаалан чивхэрч сөөнгөдөж саарамгсан байна. Зэг шулуун нуруу биеийн нумарч жаахан бөхийсэн байна. Зэгцдэгтэй үг яриан бодрлын хүлээцтэй боргоссон байна. Зэлмэг саруул ухаан нь хулжиж мартаж гээх ихссэн байна. Эрч хүчтэй зочмог зан ааш эмзэг дөлгөн уяхан болсон байна. Элэг дэлүүн зангирч цанхайх эмгэг хуучинд ээрэгдсэн байна. Хоосон дүүрэн худал үнэн эцэслэн мухарлах хол ойрын хараа сонсгол нь бүрэлдсэн байна. Хогновш аргалчлуу самарч саварцсаар 2 гарын 13 эвэршиж мойнисон байна. Уймж өвдөг тохой тэнгэрийн араншин зурлагдаж үнс тордохтой гал сагсан албандаач түүрдэх болсон байна. Уйлзэн хэлбэлзэх даралтандаа толгой нь эргэн тамирдаж үүлэн сарм хавганд доройдож сулдсан байна. Миний ээж. Унтаж амрах нойр нь хугаслагдаж, ууж идэх хэмжээ савн багасж, уу шиг зүрх ходоод гидсэн загсаж, уулгамж хурдаар өтөлсөн байна. Миний ээж. Уулан санаархсан ухаан муутай гинэн хүүгээ уучлаарай ээж. Унаж тасарсан амьт нь танаасаа хуйлцсан хүүгээ уучлаарай ээж. Ургаж цэцэглээд хүслэн дагаж дайдсан хүүгээ өршөөгөөрэй ээж. Уулзаагүй удсан ухаарл учгэлсан учралд нэгдэж байна хүн. Ходоол хичээгийн санаанд нь дүйж баярлуул. Оройтох нь цаг хугацаа хүлээхгүй. Орон гэр оожих цай ор хэвдрийг нь бүлээцүүлж орсож гарсан ч хамтал байж ичиген асар. Хашаа хороо ханад гэрийнхэн хар бор ажилд шамдаж хайр халамжийг нь авсан шиген ажиллаж энри ээжигээ хариу нэхээгүй сэтгэлийн өвдгийг нь сэтгэл зүрхэндээ тээж хамтал байж хайртай ээжигээ багхан ч гэсэн баярлуул. Үсэн бурал уйлсан их үгэн цэцэн ижи минь ээ. Үйдэн хоймрын жаргал гүнгийн зурваст голомтондоо үүрж дүүрж өсгсөн үрсийнхээ ачлал буянг эдэлж өнөр амгалан элэг бүтэн жаргаж удаан наслаарай ижи минь. Үүлэн сүдэр хонхон тохиохтол үрсэн жинднээ хамтал байгаарай ээж. Өглөж зэмлэх сургаалтан цөөдөгтөл үрсэн гинднээ дэрэгдэн байгаарай ээж. Зүгээртэн нургасан үрстэйг сүсэг бишрэлт эрдний дүрээрээ сүвлэж учгалсан буйны сүлдтэйгэн сүүдрэн мэд хамтал байгаарай ижээ минь. Үйлсийн сайныг үгийн сайнаар өрөөж үргэлж хамтал байгаарай ижээ минь. Үрс үрсийнхээ үрийг үзэж нарыг харж үрд хамтал байгаарай ижээ минь.